та бүхэн илгээрээ энэ хамгийн төрлөөр төвшин өмгөн байж таны юу сансан Есүс хүсэл бүтэх болдог аа. Сэмэн наа. Мэд амгач мөн. Би чинь гоцаа. Амьд хэрэг штэ. Гоцаа. Гоцаа. Манай амгач тийш гарсан. Манай амгач тийш. Миний хүчээр сансныг бодвол том хөр болжээ. Ээч нь хичнээн хүлээсэн юм уу гээ. Аав яж дүр сайн. Аавын ажил сайн. Миний мөнгө ирж мөр харсаар байлиг гөрх охин биш үү? Яаж миний мөнгө тоос өгдөө даа. Ээч гээ. Аав яж дүр яхаа надад ингэжээ тий. Юр манай аав ээж хоёр бас харчаад ингэдэсэн. Тийм үү? Тэгвэл миний мөнгө чинь бас бидний аав чир таалагдсан. Тэгсэн байж тархан, тэгсэн байж тархан. Ийм хөөрхөн ээж, ийм хөөрхөн аавын дундаас гарсан юм чи харахгүй шүү дээ. Тийм ээ. Тийм ээ. Манай солонгоч ч анх удаа Монголд ирж байгаа шүү дээ. Үү? Яг хөөт. Харин тэрсэн зөхгүй. Яа? Араа аав чи одоогоос 33 жилийн өмнө нөгөө кичингээр яваа. За. Хэрман тэгвэл баг яа? Хаач охин юм шиг. Хаач охин. Атлаа ээж таавсэ. Монгол хүүхдээ параанцах гэдэг чинь. Ата цагаан цаадах гэж байгаа. Агагийн зочи эрт оруулах гэж. Маргааш үү? Маргааш. Маргааш чи битүү шиг гэдэг. А юу нэг 100 сарын баруу? За тийм лээ. Одоо яа гадаадаар бол ёолк юм даа хөөхшөө. Яаж тийм юм уу бэлд төхөрж амжсан юм бол. Үгүй гэхдээ гүтэн амжсантай ялгаагүй. Миний хоёрыг хүрээд ирсэн юм чинь. Дөрүүлийн нийлж сайхан шүжигт юу байх вэ? Тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах. Миний хүүл хүрээд ирсэн сайн юм боллоо зүгээр. Өөгөө дэг саналаа. Өөө чи бүр инэттэй. Мөнгөнд үгүй. Одоо очин уудал халган дээр очиад мэдэндээ өгөх юм мэдэн мэдэн. Та тоогой. Тэгэж батрах юм шиг байна. Зия. Ташин ашиг. А би байна ава галтан бай. А миний хүү юу? А тийм байна хүү нь бай. Хороодо. Юу ирээ чам бай. Гэ аава ач хүүч нь эхнэрээ дагуулад ирчихэд байна шүү дээ хаал гонголоод. Наа чим биш үү наа? Юу хараагүй онгойлгоч аава биш үү? Гэ би галтан бай шүү дээ аава хөөш. За би та нарыг мэдчихсэн шүү а. Болохгүй би цагтаа дууч чадсан шүү хулгайчнараа. Гэхдээ би галтан бай та наад хонгоцох гэж таава. Биш ээ. Хороо биш үү? Та миний хуучлаар өвөө нэг ийм үгэнд бас хэлэхгүй бол онгойлгохдгүй юм. Зүгээр зүгээр. Одоо би хэлэхээс яах вэ? За аваа хороодо хэлээ та маш хүрээд. Юугаад байгаа юм бэ? Хулгайчаа. Хулгайч яа гэдэг. Ахаа нохо хоёр хормилчээ. Үгүй ээ. Сонсдог. Ахаа нохо хоёр хормилчээ. Аа мөн байт мөн байт. Миний уу юу? За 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 оголоо. Оо чи бүгд л үлдчихэж. Ингээд юм. За. Заа,
дээс чи яасан юм бэ? Гэхдээ чи чи хэн бэ? Юу гэнэ? Хэдэй? Өөрөө миньдээ хүүн байна штэ сүхээ байна. Хүүн байна штэ. Ийм дэг гэсэн том болох гэж юу? Чи 5-6 жил гадаад байж байгаа дэг чимч том болохгүй яах юм бэ? Ам дэг гэсэн том болж байгаа юм. Миний өөч харин ста анухнараа байна да. Хэвээр явна уу? Тийм байна. Хөөе өвөө. Би таттай нэг хүн танилцуулна. Би чи ямар том болоо вэ? Нэг манаас хөөе. Яа. Чилбэй. Хаш. А миний хайр гоогач. Сохгүй яс. Аваа. Бүгдд цолгаа. За таа усаа. Яас гоё юм биш. Наа чи үлшил цангаж явж байгаа. Эч манай цэцгээ юу? Юун цэцгээтэй юм? Та андуураад байна штийн. А би таньнаа тань. Би нэг өнгөстэй нэг мартахгүй байгаамаа. Ба таа яаж чадтал миний хажигвар өөмн олон удаа унтаж хэвчэж ийлээ. Юу яриад байгаа юм бэ? Юу яриад байгаа юм бэ? Уу эч бүр бодлоо. Хаш юмг яах гэдэг юм бэ? Үгүй бүр эч нур баярлал бол сандарч. Гаавч одоо юу унтаж хэвчэж байна уу? Юу яриад байгаа ба таа. За цэцгээгээ би тань юу яриад байгаа юм бэ? Яаж ч одоо цэцгээ нэрчээ. Олон удаа миний хажигвар унтсан. Оо, гомныг хоостор ийм очихтай юм. Манай сөхөөтэй ч нөгөө цэцэрлэг яаштай байхдаа цэцгээ гэдэг жоох охин дандаа тоглодог байсан баг. Оо жоохон биш. Яа, тэр нэг анзуураа том том охин том баг. Аа, баяжи. Миний хөө их зараа. Би юу ч хайхгүй ойлгохгүй шүү. Гэмэний хөө надаа өөдөр. Заа, ангид өнгөж. Хүн сая гадаад явснаа та. Тэгэд би гадаад очоод энэ охинтой танилцсан. Нэр нь Солонго. Оо цэцгээгээ солон гэдэг нэртэй болох шиг. Үгүй яа яриад байгаа юм бэ чи? Тийм ээ хэлчихээ. Эй гүгүү. Өвөө та сайн ойлго. Хүн гадаадд цэцгээ байхгүй. Энэ охинтой танилцсан байхгүй юу? Солонго. Одоо энэ охин танай таны бэр болох гэж байна. Оо тийм үү? Оо чи тэгвэл их хотоос бэр авчирч байгаа юм биш үү миний хүү чинь? Одоо ойлго. Цаад энэ хотоос ирсэн бэрийг аваад уншлээ. Амжилт сэжлэхгүй. Бас гараа